Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд эхний хичээлээр уулзж байгаадаа таатай байна. Энэ удаагийнхаа хичээлээр бид нэр to be үеийн одоо цагийг зохиолно. Be гэдэг нь байх, орших гэсэн утгатай үйл үг юм. Англи хэлэнд be үг нь өгүүлбэрийн зүйлийг тайлбарлах, холбох, тодорхойлох үүрэгтэй ордог. За энд бол be-ийн санаануудыг холбогдгоо гэж хэлсэн байна. Өөрөөр хэлбэл be нь өгүүлбэрийн эзэн бие I, you, he гэх мэт болон нэр үг тэмдэг нэр эсвэл байрлалыг холбож өгдөг. За жишээлбэл I'm a student. I'm a student. Би оюутан. Энд I ба a student гэсэн хоёр санааг am буюу бигийн хэлбэрээр холбож байна. За to be үйл үг нь өгүүлбэрийн эзэн биеэ дагаж хувирдаг. Энд бол to be үйл үгийн бүтэн хэлбэрийг харуулсан байна. За эхний хэсэг нь бол ганц тоог үзүүлсэн байна. За нэгдүгээр биеийн ганц тоон дээр буюу be гэдэг дээр am болж өөрчлөгдөн. I'm late. Би хоцорч байна. Хоёрдугаар биеийн ганц тоон дээр are болж өөрчлөгддөг байх нь. You are late. Чи хоцорч байна. За гуравдугаар биеийн ганц тоон дээр to be үйл үг маань is болдог байх нь. He is late. Mr. Garcia is late. She is late. Юнхоос brother is late. За харин 3 дугаар биеийн ганц тоо амьгүй зүйл дээр мөн адилхан is болдог байх нь. It's difficult. Энэ хэцүү. The program is difficult. Тэр хөтөлбөр хэцүү. За дараагийн хэсэгт бол олон тоог харуулсан байна. За олон тоон дээр бол бид, та нар, тэд нар гэд олон тоон дээр бол to be үйл үг маань are болж хүрдэг байх нь. За we are from Seoul. За бид нар Сөүлээс ирсэн. За эцэст дүгнэлт хэлэхэд am-ийг I-тэй хэрэглэх нь, is гэдгийг ганц тооны he, she, it-тэй хэрэглэн, are гэдгийг олон тооны we, you, they гэдэгтэй хэрэглэх юм байна. За contractions гэдэг нь бол хоёр үгийг нэгтгээд богино хэлбэрээр бичгийг ярихыг бас хэлж байгаа. За эдгээр бол ярианы хэлэнд болон энгийн бичгийн хэлэнд бол түгээмэл хэрэгэлдэг. За жишээл I am гэдгийг I am, you are, you are, he is, his, Юнхо is, Юнхоос, she is, she's, his mother is, his mother's, it is, its, my name is, my name's, we are, we're, you are, your, they are, their. За энд би үйл үгийн одоо цагийн хэрэглээг харуулсан байна. За эхнийх нь би үйл үг нь санаануудыг холбодог. Та би үйл үгийг нэр үг эсвэл төлөөний үгийг тухайн зүйлийн талаар мэдээлэл өгч байгаа үгтэй холбоход ашиглаж болно. За жишээлбэл Юнхо is a student. Юнхо бол оюутан. They are from California. Тэд Калифорни мужаас ирсэн. За ангидаа бичгийн ажил хийхдээ буюу албан ёсны ярианд би үгийг бүтнээр нь ашиглаарай гэж хэлсэн байна. За жишээлбэл I'm a computer science major. Би компьютерийн шинжлэх ухааны мэргэжилтэй. I'm in your grammar class. Би танай дөрмийн ангид сурдаг. За дараагийнх нь яриа болон албан бус бичгийн хэлэнд би үйл үгийн товчилсон хэлбэрийг хэрэглэнэ. Жишээ нь I'm Mr. Garcia. Би ноён Garcia. They're sick today. Тэд өнөөдөр өвдсөн байна. За to be үйл үгийн араас нэр үг орсон хэлбэрийг дараах хоёр тохиолдолд ашиглаж болно. Нэгдүгээрх нь ажил мэргэжлийн тухай ярихдаа. Жишээ нь he is a teacher. Тэр бол багш. They are a student. Тэднэр бол оюутнууд. За юмыг тодорхойлж хэлэхдээ бас ашиглаж болдог байх нь. Жишээлбэл it's an English class. Энэ бол англи хэлний хичээл. My hobbies are baseball and music. Миний хобби бол бейсбол болон хөгжим. My major is math. Миний мэргэжил бол математик. To be үйл үг нь тооны үгтэй хамт орж насыг илэрхийлэхэд хэрэглэнэ. Жишээ нь My sister is 18. Миний дүү 18 настай. His parents are 49 years old. Түүний эцэг эх 49 настай.
За to be үеийн араас тэмдэг нэр орох замаар дараах зүйлсийг хэлж болдог байх нь нэгдүгээрт нь үндэс угсаа харьяаллыг илэрхийлэхэд. За жишээ нь I'm Canadian. Би Канад хүн. His parents are South Korean. Түүний эцэг их Өмнөд Солонгос хүмүүс. За хоёрдугаарт нь хүн юмсын шин чанарыг тодорхойлоход. Юнхо is tall. Юнхо өндөр. My sister is sick. Миний дүү өвдөжээ. Our reading class is interesting. Манай уншлагын хичээл сонирхолтой. За to be үеийн араас утгар үг орсноор тодорхой утга агуулгыг бас илэрхийлдэг байх нэ. За нэгдүгээрх нь гэр орон гарал үүслийн талаар ярихдаа ашигладаг байх нь. За жишээлбэл my parents are from Seoul. За миний эцэг их Сөүлээс ирсэн. From гэдэг утгыг ашигласан байна. I'm from California. Би Калифорниас ирсэн. Бас from гэсэн утгыг ашигласан байна. За хүн тухайн юмс хаана байгааг хэлэхдээ бас утгыг ашигладаг байх нь. Жишээлбэл she's at home. Тэр гэртээ байна. At гэдэг утгыг хэрэглэж. За we are in Los Angeles. Бид Лос Анжелест байна. Хаана байна гэхээр Лос Анжелест. Энэ гэсэн утгыг хэрэглэсэн байна. За мөн бүлэг баг клуб тариалагдахыг илэрхийлэхдээ хэрэглэдэг байна. За жишээлбэл my friends and I are in a band. Бид найзуудтайгаа хамтлагт байдаг. In a band гэдэг утгыг хэрэглэсэн байна. He's on the basketball team. За тэр сагсан бөмбөгийн багийн гишүүн. On the basketball team гэдэг on гэсэн утгыг ашигласан байна. За ямар нэгэн зүйлийг үгүйсгэх санааг илэрхийлэхийн тулд to be үеийн араас not гэсэн дагаврыг зарлах нь байна. За жишээлбэл I'm not in class. Би ангид байхгүй байна. За олон тоон дээр бол you are not students. Та нар оюутнууд биш гэж орчуулдаг байна. За contraction гэдэг нь бол товчилсон хураангуйсан хэлбэр. Ярьж үчихэд илүү албан ёсны бус унгын юм шиг сонсогддог. За нэгдүгээр бид нар бол I am not гэдгийг I'm not гэж товчилдог байх нь. За харин хоёрдугаар бие болон гуравдугаар бие олон тоонд дээр бол хоёр янзаар дандаа хураангуйлж болдог байх нь. Жишээлбэл эхнийх нь you are not гэдгийг үеийн эзэн болон to be үеүгээ хураангуулад you are not гэж болдог байхад мөн бас to be үеүгээ not гэдэг дагавартай нь хамт хураангуулад aren't тийм ээ you aren't гэж бас товчилж болдог байх нь. За тэгээд та бүхэн хураангууллыг энэ хөөснэгтээс дэлгэрүүлж хараарай. За эцэст нь дүгнээд хэлэхэд to be үеиг нь бол англи хэлний хамгийн чухал холбох үг. За энэ нь хүн, юмс, газар байдал, нас, гарал үүсэл, мэрэгжил зэрэг мэдээллийг өгүүлбэрт холбож утга санаа илэрхийлдэг. За энэ хичээл маань энэ түрээд өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан гэдэгт итгэж байна. Дараагийн хичээлээрээ дахин уулзтлаа. Түр баяртай.